Монголчууд эрдэд угаа цагаас эхлэн тооног цагаан гэртээ аж төрөн амьдарсаар ирсэн нь өвгдээдсэн минь ахуйн соёл уламжлалтай нэг холбоотой. Даяаршиж буй өнөөгийн нийгэм нүүдлийн соёл иргэншлээ суурин соёлд дасан амьдарч байгаа иргэдийн хувьд тоглог фалкон байшин амьдрахыг түлхүү анхаардаг болсон нь 21-р зууны монголчуудын сонголт болж ирээд байна. Мод бол экологийн цэвэр бүтээгдэхүүн. Гадаад орчноос халуун хүйтэн агаарыг тусгаарладаг байгаль орчинд ээлтэй хамгийн бат өгч чанартай эдийн засгийн хувьд хэмнэлттэй мөн түүчлэн дуу чимээ тусгаарладаг бүтээгдэхүүн. Энчүүдээс Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон жилийн арвин туршлагатай дорны мөнгө нар хувьцаат компани монголчууд та бүхэндээ зориул таны таалалд нийцүүлэн орчин үеийн барилгын өргөн сонголттой дизайн шийдлээр та бүхэнд модон фалкон байшин барьж өгч үйлчилж байна. Эрүүл дэвс амьдралыг та бүхэнд цогцлоож гэр бүлийнхэн халуун дулаан уур амьсгалтай орчныг бүрдүүлэхийг хүсвэл дорны мөнгө нар хувьцаат компанид хандаа. Танай гэр бүлийн маргалдахад хэн дийлдэг вэ? Сансах дуртай хөгжим юу вэ? Амьд хөгжим. Дэлхийн аврах шалралт тэмцээнд аль бас төрүүлнэ гэж бодож байна? Герман. Франц. Хамгийн дуртай өнгө юу вэ? Цагаан. Хамгийн дуртай улирал юу вэ? Зоо. Хамгийн дуртай үнэр юу вэ? Борооны дараах. Танай гэр бүлийн хамгийн дуртай баяр юу вэ? Шинэ жил. Танай нөхрийн хамгийн дуртай хоол юу вэ? Соёо. Солонгос. Тэгвэл хамгийн сайн тоосрогч ямар тоосрогч вэ? Мэдээж торнадо. Торнадо. Нөгөө салхи билүү шуурганы нэртэй тоосогч юу лээ? Мэдээж торнадо. Мэдээж торнадо. Торнадо. Tornado. Бүх төрлийн цагаан аваад торнадо тоосрогч бэлгэнд. Бүх барааг өөний үнээр. AMJILTIIN компани нь 17 жилийн турш дотоодын зах зээлд Оросын албаны улсын техноникл корпорацийн дээврийн материалуудыг аль бие усны эрхтэйгээр ханган нийлүүлж байна. Мөн 2016 оноос Оросын албаны улсын техноникл корпорацийн дэвшилтэд шинэ технологийн барилгын ус тусгаарлах материалуулах полимер мембраныг Монгол дахь цорын ганц аль бие усны дистрибьютийн эрхтэйгээр барилгын салбарын хөгжлийн төлөө хамтдаа алхам хувь нэмрээ оруулж байна. Аливаа дэвшилтэд технологийн материалыг шинээр зах зээлд нийлүүлэх анхдагч байна гэдэг маш өндөр хариуцлагатай ажил байдаг. Дээврийн ажлын гүйцэтгэлийн чанар маш чухал байдаг учраас бид гүйцэтгэлийн явцад өндөр хяналт тавьж ажилладаг. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд 200 мянган метр квадрат гаруй дээврийн ажлыг хийж гүйцэтгсэн байна. Энэхүү материал нь евро стандартыг хангасан галын аюулгүй хасах 50 градус, нэмэх 60 градусын хэмт чанараа алддаггүй. Үйлдвэрийн 50 жилийн эдлгээтэй тээвэр болон ажлын гүйцэтгэлд хугацаа бага шаарддаг учраас эдийн засгийн хэмнэлттэй. Өнөөдрийн байдлаар континенталч дуудлын дээвэр хийж байна л да. Хуучин хар цаастай байсан. Хар цаасан дээр нь шууд хийж байгаа юм. Ямар тохиолдолд шууд хийх вэ гэхээр хар цаасны дор заавал бетон хүчлэлт байдаг байхгүй юу? Тэр бетонны маань бэхжилт сайн тохиолдолд манай полимер мембраныг шууд хийж болно. Шууд хийж байгаагийн давуу тал нь хуучин хар цаасыг хуулахгүй, хуучин бетоныг хуулахгүйгээр явж байгаа учраас эдийн засгийн хэмнэлт гарч байгаа юм. Цаг хугацааны үед маш хэмнэлттэй гарч байгаа. Одоо бид нар энд нэг 850 м квадрат дээврийг ердөөсөө нэг ажлын 4 хоног 5 хоногийн дотор тусгаж байгаа. Үндсэн дээвэр дээрээ бол автомат багажаар явж байгаа. Автомат багажаар зөрүүлэг хооронд нь гаган чихнэ байна. Тийм ээ 550-аас дээш градусын хэмийн халуун багаараар үлээгээд гагандах юм. Тэгтэл босоо барпетнад босч байгаа хэсэг дээр яаж битгэмжлэх вэ? Энийг тодруулбал эхлээд ийм лист байгаа. 2 м 1 м-ийн харьцаатай 0.8 мм-ийн зузаантай зүгээр лист төмөр. Гэхдээ энэ маань зүгээр энгийн лист төмөр биш. ПВХ төмөр баггүй юу? ПВХ төмөр. Энэ мембранны бүтцтэй ойролцоо бүтцтэй гэсэн үг. Тийм учраас ягаад энэ төмөрөн дээр энэ мембран маань гагнагдаж ойролцоо бүтцтэй учраас гагнагдаж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр листнээс 5 см өргөнтэйгээр хайчлаад барпетанд дагуулад ингээ бүтэн периметрээр нь доош нь цааш нь механикаар улдаар төмрөө тогтоочж. Дараа нь босоо хэсгүүдээ гагнахтаа энэ төмрөн дээр энэ маягаар одоо энэ маягаар ингээ гагнаа. Тэгэхээр нэг хууларч юм. Тийм. Ингэсэн дараа нь силикон шахах шүү дээ. Тэгэхэд энэ босоо ханаас урсч орж ирсэн ус хизээч энэ араар орохгүй байхгүй. Ингэж битүүмжиж гэж. Ямар нэгэн цаваа ашиглаагүй. Ямар нэгэн наах тийм 3 дахь материал ашиглаагүй. Өөрийн өөртөө гагнаад өгч байгаа. Ингээд Тэгэхээр илүү бат бүх болж байгаа. Энд чинь нэгэн бийт болж байгаа. Гагнагдаад. Техноникл корпорацийн полимер мембран нь өндөр чанарын хуунцаржуулсан ПВХ суурьтай, бэхлэлтийн дотоод полиэстер тортой, 3 давхар үед евро стандартын полимер ус тусгаарлагч мембран юм. Манайх одоо Time Tower барилгын суурийн ус тусгаарлалт хийж байна. За энэ барилгын суурийн ус тусгаарлалт маань одоо бэлтгэл бетон дээр шууд явагдаж байна.
Хийж байгаа материал нь болохоор Оросын албаны улсын техноникийн полимер мембран logic base гэдэг одоо барилгын суурь түнэл ашиглалтаа дэвэр дээр ашигладаг юм полимер мембран байгаа. Энэ одоо материал нь одоо энэ даалт орчинд бол 100 орчим жилийн эдлгээтэй барилгын суурийг маань одоо ус чигнээс хамгаална гэсэн үг. Бид зөвхөн бараа материал нийлүүлээд зогссонгүй. Түүнийг хэрхэн сорилуулах, ашиглалтын явцад юуг анхаарах, тухайн онол дадлагын хосолсон сургалтыг жил бүр зохион байгуулж ажилладаг тул хэрэглэгчид, захиалагч нар маань дээврийн талаар илүү мэдлэгтэй болж хуурам мэхлэх зэрэг эрсдлээс өөрийгөө хамгаалж чадаж байгаамаа. Одоо та бүхэн Дандилт компани хаягийг дуулгая. Улсын драма эрдэмтэн театрын зүүн талд байрлах бизнес таврын 5 давхар 504 тод харилцах утасны дугаар 9911 56 13 99 56 13 95 56 13. Дэлхийн ертөнц глобалчлагдахын хэрээр гадаад харилцаа улам бүр нээлттэй болж аялал, бизнес, сургалт, ажил хэргийн зорилгоор гадаадд зорчих эрэлт хэрэгцээ өдрөөс өдөрт өсөн нэмэгдэж байгаатай холбогдуулан 2009 онд United Express компани нь аялал жуулчлалын чиглэлээр байгуулагдаж байсан бол 2016 оноос эхлэн үйлчлүүлэгчидтэй нэг дороос олон төрлийн мэдээллийг зэрэг авах нөхцөлийг бүрдүүлж виз мэдүүлэх ажлыг хөнгөвчлөх зорилготойгоор Worldwide Visa Consulting Service үйлчилгээний төвөөнийг ажиллуулж байна. Манай байгууллага нь Америкийн нэгдсэн улс, Солонгос, Япон, Энэтхэг, Тайван, Тайланд, Канада, Шенген орнуудад аялал, бизнес хэрэг, эмчилгээ, сургалт талаар зөвлөгөө өгөн баталгаад орчуулгын консулын ярилцлаганд бэлдэх зэрэг олон тарлын үйлчилгээг нэг дороос хүргэдэг. Түүнчлэн Англи, Япон, Хятад, Солонгос, Орос, Франц, Герман зэрэг хамгийн олон хэлээр аялал жуулчлалын болон визний материалыг баталгаа төвшөнд орчуулдаг. Бид дипломат байгууллагын консулын төвшөнд хэрэглэгддэг үг хэллэгээр чанартай бичгийн орчуулга хийх ба үйлчилгээгээ шуургах хүртээмжтэй болгох үүднээс жуулчны уйлралт уртсгасан цагаар онлайн болон урьдчилсан захиалга авч гэрээс чуулгангаар таны гэрт хүргэж байна. Мөн таны зорчиж буй улсын орон нутгийн нийслэг, галт тэрэгний тийз борлуулалтын агентуудтай хамтран ажилладаг ба хамгийн хямдар дамжин аялах боломжийг та бүхэнд олгож байна. Дэлхийн 22,000 зочид буудлын олон улсын сүлжээнээс таны төсөвт тохируулсан 1-5 одтой буудал, мотел, хостел болон гест хаусд өрөө захиулж өгөх бөгөөд таны аялын төлөвлөгөө, нислэгийн хуваарийн өөрчлөлтөд нийцүүлэн захиалгыг хадгалах, сонгох, өөрчлөх үйлчилгээг үзүүлдэг. Түүнчлэн төлбөрийн хамгийн олон хэлбэр болох буудал нөхцөл төлөв, урьдчилж төлөв, хэсэгчлэн төлөв зэрэг альч нөхцлөөр таны нөхцөл байдалд нийцүүлэн захиалах хийж байна. Нийслэлийн хэрэглэгчдийн найдвартай түнш Worldwide Visa Consulting Service нь уулуурхай хөнгө үйлдвэр яам, хөсгөдөө аж ахуй хөнгө үйлдвэр яам, нийгэм хамгаалалт хөдөлмөр яам, Монголын цахилгаан холбоо, MCS, Говь Мак, Mobicom, оюут толгой Max, 3-4-р цахилгаан станц, Багнуур хурд групп зэрэг томоохон компаниудын гадаад томилолт ажил хэргийн уулзалт, гадаад сургалтын визний асуудлыг гэрээгээр гүйцэтгэж явах нэмжлэхэд таатай. Та цаг зав хэмнэн хамгийн олон орны визний үйлчилгээг нэг дороос мэргэжлийн түвшинд авах хүсч байвал тус төвийн үйлчилгээний 75 дугаар залган дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Үргэлж залуу байдлаа хадгалан голдож ярьсан өнгөлөг толгор чигээр нь хадгалж авч үлдээх хүсдэг бохот эмэгтэйчүүд та бүхэндээ зориулаад хэрэгтэй мэдээллийг хүргэхээр Шангрила мод худалдааны төвийн 2 дахь урт байх Бенемонт дэлгүүрээр бид хүрэлцээгээд байна. Бенемонт иж бүрдэл бүтээгдэхүүн бүрэн дотроо 6 төрлийн пептид, тургамлын үдэлээс болон Нобелийн шагналтай EGF гэсэн маш онцгой 3 орц найрлагын нэгэн зэрэг агуулснаас гадна газар дундын тэнгисийн Кристи Марийн хэмээх нэг ховор ургамал ягаан балчир далайн шүр хэмээх онцгой ургамлыг гол орц найрлага болгосон байдаг нь одоогоор өөр ямар ч гоо сайхны бүтээгдэхүүн дагуулагдаагүй зөвхөн Бенемонт дагуулгаддаг гэдгээрээ давуу талтай. Эдгээр орц найрлага нь нэгдэж хүний арсны эсийн төвшөнд үйлчилж, чангалж, чийгшүүлж, үрчлээг арилгадаг. Нөхөн сэргээх өндөр чадал бүхий орц найрлагатай, 100% ургамлын гаралтай, арсны коллагеныг үржүүлэх чадвартай, химийн хортой бодис агуулгаагүй бүх орц нь аюулгүй гэдгийг Солонгос улсын болон Монгол улсын мэргэжлийн холбогдох байгууллагын дүгнэлтээс харж байна. Бенемонт серум нь байгалийн дээд зэргийн молекулын эс хамгийн жижиг нано технологийн үүдэл эсийн жорн түргэн хугацаанд арсны гүнт нэвтэрч арсыг чангалж татаж үрчлээг арилгана. Өдөр шөнө зовхны тос сүн шингэн тоник гэх мэт олон төрлийн бүтээгдэхүүн хэрэглэх шаардлагагүй зөвхөн Бенемонтын серумыг хэрэглэхэд хангалттай. Бенемонт ампул нь эрчимтэйгээр үрчлээг арилгаж арсыг өргөж тайвшруулан чийгшүүлж цайруулах шим тэжүүлэх үйлчилгээтэй ба чигэд бус арсыг тэнцвэржүүлнэ. Үнэт ургамлын ханд далайн ургамал үүдэлээс 99.9% цэвэр алт агуулсан тул таны арсны балансыг тэнцвэржүүлж залуужуулна. Зөвхөн бүсгүйчүүдэд эгүй гоо сайхан даахардаг эрчүүд ч хэрэглэх
нэмэгддэг тохиромжтой. Бенемонт хөөсөн цэвэрлэгч нь хуурай буюу үрлэн хэлбэрийн учраас арсны гүнийг шууд нэвтлэн орж эсийн дэвшинд үйлчилж цэвэрлэн арсны гадаргууг балансжуулдаг. Өрөвсөлтэй, бадахтай арсыг маш сайн эмчилж нөхцөлтийг эрс багасгадаг. Харин Бенемонт нарны тос нь арсанд чигшил өгөх ба хуурайшуулахгүй давхар үрчлээд нийлэх арс цайруулах эмчлэг үйлчлэгийг үзүүлдэг. Бенемонт нарны тос нь PA 4 нэмэх байдаг тул 12 цагийн туршид нарнаас хамгаалдаг. Та эдгээр гайхалтай бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй мэдээлэл зөвлөгөө авах хүсвэл Шангрила молын 2 давхарт байрлах Бенемонтыг зориорой. Мөн та бүхэнд KTV хэмээх хэмжилгээний өдөр шөнийн өдөр тутмын ариун цэвэр хэрэглээг танилцуулъя. KTV-ийн төрөл бүрийн хортой бактерийг устгах эмчлэг үйлчилгээтэй хитосаныг агуулдаг. Хитосан антибиотикийн аргаар эмчлэгддэггүй бактериудыг устгадаг чадaltaй. Хүний биед хор нөлөөгүй эмэгтэйчүүдийн өрөвсөл шээс задгаарл сарын тэмдэгэргүй өвдөлт өрөвслийг эмчилдэг учраас ариутгч бодистой зөвлөлж болох юм. Та бүхэн KTV ариун цэврийн хэрэглээг сансар сүлжээ дэлгүүр Монфо эмийн бүх салбаруудаас худалдаа авах боломжтой. Танай гэр бүлийн маргалтахад хэн дийлдэг вэ? Сансах дуртай хөгжим юу вэ? Амьд хөгжим. Дэлхийн аврах шалралт тэмцээнд аль улс төрөл гэж бодож байна? Герман. Франц. Хамгийн дуртай өнгө юу вэ? Цагаан. Хамгийн дуртай улирал юу вэ? Зоо. Хамгийн дуртай үнэр юу вэ? Борооны дараах. Танай гэр бүлийн хамгийн дуртай баяр юу вэ? Шинэ жил. Танай нөхрийн хамгийн дуртай хоол юу вэ? Соёо. Солонгос хол. Тэгвэл хамгийн сайн тоосрогч ямар тоосрогч вэ? Мэдээж торнадо. Торнадо. Нөгөө сайлхилуу шуурганы нэртэй тоосогч юу лээ? Мэдээж торнадо. Мэдээж торнадо. Торнадо. Tornado. Бүх төрлийн цагаан аваад торнадо тосорч бэлгэнд. Бүх барааг өөний үнээр. Монголчууд эрдэд үгээ цагаас эхлэн тооног цагаан гэртээ аж түрэн амьдарсаар ирсэн нь өвөг дээдсийн минь ахуйн соёл уламжилтаа нэг холбоотой. Даяаршиж буй өнөөгийн нийгэм нүүдлийн соёлд иргэншлээ суурин соёлд дасан амьдарч байгаа иргэдийн хувьд тоглог фалкон байшин амьдрахыг түлхүү анхаардаг болсон нь 21-р зууны монголчуудын сонголт болж ирээд байна. Мод бол экологийн цэвэр бүтээгдэхүүн. Гадаад орчноос халуун хүйтэн агаарыг тусгаарладаг байгаль орчинд ээлтэй, хамгийн бат үг чанартай, эдийн засгийн хувьд хэмнэлттэй, мөн түүчлэн дуу чимээ тусгаарладаг бүтээгдэхүүн. Энчүүдээс Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон жилийн арвин туршлагатай дорны мөнх нар хувьцаат компани монголчууд та бүхэндээ зориул таны таалалд нийцүүлэн орчин үеийн барилгын өргөн сонголттой дизайн шийдлээр та бүхэнд модон фалкон байшин барьж өгч үйлчилж байна. Эрүүл төгс амьдралыг та бүхэн цогцлоож гэр бүлийнхэн халуун дулаан уур амьсгалтай орчныг бүрдүүлэхийг хүсвэл дорны мөнх нар хувьцаат компанид хандаарай. Бидний хэзээний танил болоод байгаа хямд он өргөн сонголт чанарыг тань санал болгоод гутал мөр дэлгүүрт хаврын шин бараа ирлээ. Та хавар намрын улиралд өмсөх бүх гутал бэлэн хувцас хямд оноор авах хүсвэл гутал мөр дэлгүүр таны сонголтод нийцнэ гэдэг итгэлтэй нь онцлон дуулгаа шинээр ирсэн бараа болон бусад бүх бараанд онцгой хямдрал зарлаад байгаа бол зарим нэр төрлийн бараагаа ердөө 5-10 мянган төгрөг болгон хямдрууллаа. Онцлон дуулгахад хавар намрын зуны улиралд өмсөх тохиромжтой чанартай пүүзнүүд өнгө арцмэр өргөн сонголттойгоор ирээд байна. Primark брендийн Memory Foam буюу зөөлөвчтэй боловчтой өөсөн ултай өмсгөд хөлт хөнгөн маш өвтэйхэн спорт жишг ердөө 25 мянган төгрөг. Харин та бидний сайн танил Uniqlo брендийн эмэгтэй балерино 20 мянган төгрөг ба өнгө арцмэр өргөн сонголттой. Гуталт мөр дэлгүүрт Juicy Couture брендийн төрөл бүрийн өнгөтэй хамбан материалтай эрэгтэй эмэгтэй пүүснүүд ирээд байгаа бол Skechers-ийн чийг татахгүй хөлт хөнгөн уйсан ултай пүүснүүдийг хосороо хослож өмсгөд тохируулан өнгө арцмарын загварын өргөн сонголттойгоор шинээр оруулж ирэх маш хямд үнээр буюу ердөө 55 мянган төгрөгөөр худалдаалж байна. Харин Nike-ийн угаалгын машинд угааж цэвэрлэх боломжтой спорт хөнгөн пүүзнүүд 25 мянга, үзэгчдийн дунд граммын пүүз хэмээн нэрлэгддэг маш хөнгөн пүүзнүүд 55 мянган төгрөгөөр худалдаалагдаж байна. Мөн төфөлнүүд 25 мянга, эрэгтэй эмэгтэй хүүхдийн бэлэн хувцсууд 5 мянган төгрөгөөс эхлэж байгаа, сахин бүртэг 10 мянга, джинсөмд 5-15 мянга. Спорт бүжиг фитнесээр хичээлдэг хүмүүсийн хөнгөн ултай дөрмөний хамгаалалттай пүүз 35-44 арсмар байгаа ба өний хувьд 35 мянга. Химберлендийн гудал цөм болцоо учраас хямдруулан 220-75 мянга. Хүүхдийн J&M брендийн арсан боловчтой чиг татахгүй джинсэн гээд 12 мянга. Хүүхдийн цам зүүмц зэрэг олон нэр төрлийн өнгө сонголттой бэлэн хувцснууд 5-10 мянган төгрөг худалдаалагдаж байна. Мөн онцлон дуулахад ижил төрлийн үйлчлэгээ эрхэлдэг бизнес эрхлэгч нар болон өдөр нутгийн бизнес эрхлэгчтэй хамтран ажиллаж бараа бүтээгдэхүүн хямд үнээр нийлүүлэх боломжтой. Та ирээд үзэхэд идэгмээргүй хямд үн олон загвар таныг хүлээж авах болно. Зурган дороогүй маш олон хямдралтай бараа бүтээгдэхүүн байгаа тул өөрийн биеэр очиж үзхийг урьж байна. Гудал мөр дэлгүүр нь 7 хоног бүрийн 7 өдөр өглөө 10 цагаас орой 21 цаг хүртэл ажиллаж байна.
Хаяг 3-4 дугаар хорооллын Тумбааш дэлгүүрийн замын эсрэг талд Spark Twin 1-р давхарт байрлаж байна. Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Bogus Cosmetics танд мэдрүүлэх гэж 30% хямдрууллаа. Хаврын улиралд бүсгүүчүүд бидний арьс онцгой арчилгааг шаардаж эхэлдэг. Яг энэ цаг үед арьсаа хамгаалах, нүхэн сэргээх, түлжүүлэх, арьс арчилгааны хамгийн сайн бүтээгдэхүүнийг гэрч хайж байгаа бүсгүүчүүдтэй Bogus Cosmetics-ийн арьс арчилгааны комыг санал болгож байна. Тус компани хамт олон дэлхийд өрсөлдөх Монгол брендийн бүтээгдэхүүнээ бүсгүй танд мэдрүүлэх гэж 30% хямдруулсан байгаа учраас энэ боломжийг бүү алдаарай. Та хямдралтай үнээр худалдаа авалтаа хийгээ зогсохгүй, зөвхөн танд зориулсан арьс арчилгааны зөвлөгөөг үн төлбөргүй аваарай. Bogus Cosmetics компани 1998 оноос Японы Octar Солонгосын Beauty Collection, Францын Micalif зэрэг дэлхийн брендийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэсээр ирсэн ба 20 гаруй жилийн туршид хуримтлуулсан туршлага мэдлэг дээр үндэслэн бүгд найрамдах Солонгос улс, Япон, Францын гоо сайхны эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдтэй хамтран Bogus Монгол брендийг гаргаа аваад байна. Монголд ургадаг байгалийн зэрлэг сүд өвс, яргуй, хөвд, чацарган зэрэг ургамлын хандыг нано технологиор боловсруулан бүтээгдэхүүний найрлаганд оруулж хэрэглэдэг учраас эдгээр зэрлэг ургамлын амин дэм, идэвхит найрлага, эмчилгээний чанартай, хатуу ширэн уур амьсгал төсвөртэй байдал нь Монгол хүний арьсанд төгс-зөгсөж, таны арьсанд усаагаар мэд дутагдаж байсан хэрэгцээг бодитоор нөхөх боломжтой боллоо. Bogus Cosmetics нь чийгшүүлэгч, сүн шингэн, өдөр шөнийн тос, тосон ингэсэг, гарын тос гэсэн иж бүрдлүүдээс бүрдэж байна. Bogus Cosmetics онцгой тансаг өнөртөнд дурлагч нартаа зориулан богемийн шилэн хоргонд цэвэр байгалийн гаралтай охиор Natural Handmade парфюмыг бүтээсэн байна. Bogus цуврал сүрчгэн гэр бүлийн бүх гишүүдэд зориулагдсан бөгөөд ямар ч насны айлч хүйсний хүмүүс хэрэглэхэд тохиромжтой тул та өөрт таалагдах үнэртэн сонгоорой. Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Bogus Cosmetics танд мэдрүүлэх гэж 30% хямдрууллаа. Үзэгчдээ бид Монгол Солонгосын хамтарсан AMJILTIIN Remicon компани бетон зургийн үйлдвэрийн байран дээр хурж ирээд мэдээллийг хүргэх гэж байна. За тус үйлдвэрийн тухайд онцлог давуу тал маш олонтой үйлдвэр байгаа. AMJILTIIN Remicon компани нь бүгд найрамдах Солонгос улсаас оруулж ирсэн иж бүрэн автомат үйлдвэрийн өөрийн гэсэн байртай. Мэдээж дэлхийн олон улсын чанар стандартад нийцсэн барилгын бүтээгдэхүүнийг та бүхэнд нийлүүлж байгаамаа. AMJILTIIN Remicon компани 2012 онд байгуулагдсан гадаад худалдаа барилгын салбарт үйл ажиллагаагаа өргөжүүлж жилд 15,000 м3-ээс дээш бетон үйлдвэрлэдэг манай улсын шилдэг 25 үйлдвэрийн нэг болоод байна. AMJILTIIN Remicon компани нийлүүлж байгаа бетон зураг нь дэлхийн чанарын стандартын үзүүлэлт болдог ISO 9001, байгаль орчинд хор нөлөөгөөг батлах ISO 14001 чанарын үзүүлэлтүүдийг ханган Монгол улсын MNS 1185-98 стандартаар үйлдвэрлэн үйлдвэрийн лабораторийн туршилтын үр дүнгээр батлагдсан нийлүүлэгддэг гэдгээрээ давуу талтай. Бүгд найрамдах Солонгос улсаас оруулж ирсэн сүүлийн үеийн дэвшилтэй технологи бүхий бүрэн автоматжсан цагт 160 м3 бетон зурмаг үйлдвэрлэх хүчин чадал бүхий бүрэн үйлдвэр бөгөөд чанарын дотоод хяналтын лаборатори болон явуулын лаборатори нь бетон зурмагийн түүхийд материал шинжилгээ хийж зурмагаас дээж авч лабораторид өдөр бүр шалгаж чанарын хяналтыг тогтмол хийхээс гадна хөндлөнгийн хяналтанд хууль журмын дагуу хамрагдаж холбогдох байгууллагаас тохирлын гэрчлэгээ авдаг тул хэрэглэгчдийн итгэлийг даасан найдвартай түнш болоод байна. Монгол улсын MNS стандартад нийцсэн B10-аас B35 анги буюу M150-аас M450 марктай бетон зурмаг үйлдвэрлэдэг ба амгалан дулааны цахилгаан станц, 3 дугаар цахилгаан станцын өргөдлийн ажил, ууган гэгийн хотхон Sakura компани офисын барилга, эрчимт сүлжээг зам компани Parkside хотхны барилга, Park Villa төслийн барилга, NCT Group-ийн River Garden төсөл, Times Square, Garden City зэрэг төсөл болон томоохон ажлуудыг хийж гүйцэтгэж байгаагийн зэрэгцээ нийгмийн хариуцлага ухамсарлан хүмүүлхийн улсад гар бие идэвхтэй оролцдог хамт олон билээ. Бид тээврийн асуудлыг бүрэн шийдэж чадсанаар зогсол цаадал гарахгүй байх нөхцөлийг бүрдүүлэн цагт 180 м3 бетон зургийг 37, 42, 55 м хүртэл зайд шахах хүчин чадалтай шахагч машинаар дүүргэлт хийж гүйцэтгэж байна. Өнөөдрийн байдлаар барилгын салбарын өртгөн үндсэн ба тослох материалын үнийн өсөлтөөс шууд хамааралтай болсон ба үйл хөдлөх хөрөнгийн үнд нөлөөлж байгаа учраас захиалагч барилга угсралтын компаниудын зардал нэмэгдэж байна. Бид энэхүү өртөг зардлыг багасгах зорилгоор танай байгууллагатай хамтран ажиллахад баяртай байгаа бөгөөд зөвхөн танд зориулсан үнийн уян хатан саналыг тавьж байна. Манайхтай хамтарч ажилласнаар таны нэр хүнд ашиг орлого борлуулалт өссөн сэтгэл хангалуун үлдэх болно гэдэгт итгэлтэй байна.
Үзэгч та бүхэн амны орон сууц бариулахаар төлөвлөж байгаа анхаарлаа хандуулаарай. iHouse компани Оросын улбаны улсын барилгын материалуудыг ашиглан таны таалалд нийцүүлэн амны орон сууцнуудыг барьж гүйцэтгэж байна. Үүнд Канад хаус, тоосгон хаус, Мак Европлок хаус, бетон каркастай болон бүрэн цэцгэл хаус барьж үйлчилж байна. Та эдгээр хаусаас өөр тохирох сонголтоо хийхээс гадна жилийн 4 улиралд амьдрах боломжтой, зүслэнгийн байшингуудаач мөн бариулах боломжтой. iHouse компани барилгын мэрэгжлийн дадлаг туршлагатай баг хамт олон таны хүссэн хийц загвар дизайны дагуу зуны болон жилийн 4 улиралд амьдрах боломжтой хаусыг богино хугацаанд маш боломжийн үнээр барьж өгч үйлчилж байгааг танд дуулгая. Эдний компани улирал харгалзахгүйгээр байшин хаусуудыг барьж өгдөг ба таны 5 дахьтай амьдрахад шаардлагатай ус дулаан, бохрын асуудал, халаалт зэргийг бүгдийг шийдэж өгдөг. Захиалагч өөрийн хүссэн өнгө загвараараа өөрийн эзэмшил газар дээрээ захиалга өгөн бариулах боломжтой юм а. iHouse компани барилгын олон бригад нэгэн зэрэг ажилладаг учраас хүлээлт үүсгэлгүй захиалга өгсөн даруйд барилгын ажлыг хийж эхлүүлдэг гэдгээрээ онцлог. Барилгын материалын хувьд сүүлийн үеийн чанартай гэсэн болгоныг ашиглан хаусаа барьдаг бол Оросын улбаны улсад үйлдвэрлэгдсэн гал тэсвэртэй шилэн хөвөн болон эрдэст хөвөнгөөр дулаалгаа хийдэг. Үүдний гол хаалга нь Монголд үйлдвэрлэж байгаа Солонгос технологийн листэн хаалгатай, баркетын шалтай, өрөөнүүдийн хаалга нь цэвэр модоор хийгдсэн учраас хүний бие эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй. Тиймээс үзэгч та бүхнийг iHouse компаниар амьдрах хаусаа бариулахыг санал болгож байна. iHouse компани үйл ажиллагаагаа өргөжүүлэн Оросын улбаны улсаас чанартай барилгын материалыг оруулж ирэн худалдаалж эхэллээ. Та бүхэн чанартай барилгын материал худалдаж авах шаардлагатай байвал мөн iHouse компани барьсан байшингийн загварыг үзэж сонирхохыг хүсвэл гурвалжингийн гүүр даваад байрладаг Big барилгын материалын төвийн Б зал 24 тоотод байрлаж байна. Монголын хамгийн том чухал амжилт сургалтын төв энэхүү асуудлыг шийдэхэд танд туслана. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай 2015 оны боловсролын топ 50 байгууллагын нэг. 2015-2016 оны хэрэглэгчдийн итгэмжит шилдэг шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төв Монголын хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй байгаа дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. Үүнд өсчин, гоо сайхан, тогооч, талах нарийн бов, ойдолчин, хийм ба цахилгаан гагнуур, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан, хүнд машин механизмын оператор, нягтлан бодох, нярав, худалдагч, газ, гоо сайхны шивээс, мейкап, маникюр, компьютер график, дизайн, хүний нөөц, албан хэрэг хөтлөлт, автын цахилгаан засвар, гар утас засвар зэрэг мэргэжлүүдээр 1 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн ангиудаа элсэлт авч байна. Үсчин гоо сайхан маникюр, үсчин маникюр зэрэг хосолсон ангид суралцаж мөнгөө цаг заваа хэмнээрэй. Тогоочийн сургалт маань 60 гаруй нэр төрлийн Аз, Монгол, Европ хоолыг уламжлалт болон орчин үеийн технологи арга ажиллагааны дагуу мэдлэг, ур чадвар, хандлагыг эзэмшүүлж чадамжтай тогоочрыг бэлтгэж байна. За манай сургалтын төв нь Үсчингийн 2 ангитай, Агсан шат, Анхан шат гэсэн 2 анги байгаа. За Анхан шатандаа бол бид нэр ихтэй эмэгтэй тайралтууд, буржгар шулуун, будаг, тэжээлийн тус гэсэн Үсчингийн Анхан шатны хичээлүүдийг заадаг бол Агсан шатандаа харилцааны соёл, гоо зүүн соёл, хувийн соёл, багаар ажиллах соёл, үйлчлэгээний соёлыг их заагаад, за буржгар шулуун юмныхаа дижитал хийм, за тэгээ будаг, будгийн код гаргах, гоёлын засалтууд, өс шүлжээс нөө залгаанууд гэх мэтчлэн хичээл заадаг. Чухал амжилт сургалтын төвийн Гагнуураа ангид суралцж байгаа. Гагнуураа анги маань хийм болон захлаан гагнуураар хоссон мэрэгчлээ. Тэгэд энэ нь болохоор ажлын байран дээр гарахад бол боломжийн өөрийн дадлагын байртай. Манай сургалтын төвд суралцсанаар танд дараах давуу талуудыг олгож байна. Өглөө, өдөр, орой хичээлийн цагийн сонголттой. Сургалтын материаллаг базаар 100% хангана. Суралцж төгсөөд ажлын байранд зуушлуулах боломжтой. Хэрв та дараах мэргэжлүүдээр 30-аас 40% хямдралтай үнээр суралцаж чадварлаг мэргэжилтэн болохыг хүсч байвал манай сургалтын төвийг зориорой. Манай хаяг 1-р салбар Баян бүрдийн тойргийн ард өөрийн байр, 2-р салбар 3-4-р хороолол ахуйн үйлчлэгээний төвийн замын урд Косо төв, 3-р салбар
Сансрын шатхуун түгээх станцын ард Ундран плаза төвийн 6 дугаар давхар, 4 дугаар салбар Багшийн дээдийн замын урд UBH төвийн 10 дугаар давхарт. Монголын ирээдүй болсон хүүхэд багчуудын хувь хүний хөгжилд анхаарч, гоо зүй урлагийн мэдрэмжтэй болгохыг эрхэм зорилгоо болгосон Дэрэм сургалтын төв өвөл цагийн нээлттэй хийж сургалтын төлбөрөөр 50% хямдрууллаа. Хэрвээ таны хүүхэд жүжиглэх, хөтлөх авяас чадвараа хөгжүүлэх сонирхолтой, өөрийгөө зөв илэрхийлж сурах хүсэлтэй, телевизэн болон тайзны уран бүтээлд дүрээ мөнхөлж үлдээх хүсдэг бол та манай сургалтанд хүүхдээ сургаарай гэж зөвлөе. Учир нь манай Дэрэм сургалтын төвд сурснараа өөрийгөө бусдад бүрэн дүрэн илэрхийлж сурна. Хэл ярианы харилцааны зөв хөвшилтэй, урлагийн болон гоо зүй мэдлэгтэй болно. Мөн хүүхдийн нэвтрүүлэг хөтөлж, камера, микрофонтой хэрхэн зөв харьцах мэдэгдэхүүнтэй болж, суралцах хугацаанд итвэх зүтгэлтэй, шилдэг нь байж чадвал шилдэг төгсөгчдийг реклам, кино, клипийн тоглоулгаараа давуу талтай. Бүх хичээл онлоос гадна дадлага дээр суйрлан явагддаг учраас өөрийгөө камерын өмнө хэрхэн өөрчлөгдөж, ямар ур чадвар эзэмшиж байгаагаа өдөр тутам хянаж мэдэх боломжтой юм. Манай сургалтын төвнөөс суралцах хүсэлтэй хүүхэд залуус та бүхэнд зориулан 50% хямдрал зарласан байгаа тул амжиж бүртгүүлээрэй. Сургалтанд 8-аас дээш насны хүүхдүүд суралцах боломжтой төдийгүй 7 хоногийн 3 өдөр хичээлдэг ба төлбөр 100,000 төгрөг. Төгссөн хүүхдэд батламж олгоно. Танай хүүхэд манай сургалтын төвд сурах цаг өдрөө өөрөөс сонгож болдог гэдгийг танд дуулгая. Манай хаяг Баян бүрдээс Дөлгөөн нүр явах замд гэрэл төвийн 2 давхарт байрлаж байна. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу танхинаас гарах чин хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ танхинаас гаргах лазер амжилтыг хийдэг софт лазер амжилтыг танилцуулж байна. Софт лазер амжилт нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилгээ, лазер зүүн амжилгээ, андуулаас амжилгаануудыг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр авахгүй. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Насгүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилгийг хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн амжилгээний аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 доодод байрлаж байна. Утас 7011 43 61. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Өргүйдэл нөхөн үржихийн зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, ангаа ухааны доктор профессор СЭЛ эмнэлгийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн СЭЛ эмнэлгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энэ тухайга сайн байцгаана уу? Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчилыг хийж байсан бол өнөөдрийг хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ. Монголын олон гэр бүлүүд СЭЛ эмнэлэгт айлчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн суулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгөн эсийн идэвхжил, үеийн хяналт, эмчилгээ гэх мэт бусад аргаар жирэмслээд байна. Мэдээж 2 ихэр, 3 ихэр төрсэн тохиолдолч нэлээд байгаа. За манай СЭЛ эмнэлэг бол 2017 оны 2 сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулан одоо багагүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд ойролцоогоор бид нар 300-аад өндгээс гаргах ажилбар 150 үр шилжүүлэн суулгах буюу
IVF ET ажиллабар хийгээд байна. Мөн бол ирээсийг гаргаж авах одоо ажиллабар буюу ТС хагалгаа бас манай эмнэлэг дээр хийгдээд бас амжилттай энэ ажиллабарын тусламжтайгаар амжилттайгаар ирээсийг төмсгнөөс гаргаж аваад ингээд хөлдөөж хадгалаад түүгээрээ үр шилжүүн суулгахад орсон бас нэлээд олон гэр бүлүүд байгаа. Сэл эмнэлэг сайн эмбриологч болон орчин үеийн дэвшлээд технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажиллабарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. Сэл үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолборт нэгдлээ.